Хай хай. Энэ удаагийн бичлэгээр дуу сонсноо. Одоо нэг хэдхэн дуу сонс. За, эхний дуу. 14 23 76 0 8 8. За. Oh yeah. За, 10-аас 9 оноогийн. За, ингээд дуусчих шиг боллоо. За, дараагийн дуу зааж 18 46 18 46 08 08 80 80 38. Энийг сайн мэдэхгүй байна. Хүмүүс л ингээд бичээд тэгээ болгоод ирсэн ш. За, үзье. Тэрэг худалдаалдаг худалдаачид Oh yeah. Нэлээн ихээр үзүүлж тийм ээ. За, нөгөө талаар үйлчилгээний салбар, хөөрөн салбараар Янзи 10-аас 8.1. Бизнестэй гашууддаж зардалтай. Ялангуяа хангалттай өдөр буцаагаад ажилтныг эргүүлээд ажиллуулна гэдэг нь хоёр талын зардал. За, дуусчих шиг боллоо. Одоо дараагийн дуу. Тэгэхээр энэ зардал үүсгэсэн бизнесийн чөлөөг сайжруулах 10, зарим нь ажиллахгүй хаа. 12 90 ийм олон зохицуулалттай 98 сөрөг байдлаар 11 11 69 69 98 8 48 48 83 83. За. Пүү, ямар. За, дахин шалгая да. Шалгалт 12 90 98 11 90 98 11 69 11 69 98 69 98 40 69 98 90. Тэр нэг юм буруу бичсэн байна. 8 илүү бичсэн байна. 3-ын тоо одоо ингээд за. What? Үу. Бич. Дундаас энэ өвлийн улирал эхэлчих шиг боллоо. What? Энэ юу вэ? Бич. Дуунуудаа байж түр зогсооё. Дуунуудыг бол түр зогсооё. No. Дуунуудаа би бүр ядуурлын ирмэгт байна. Тэгэхгүй. Хоёр донбо тэр. Бэж хэдүүлээ нэг жоохон юм авахгүй бол ядуурлаа шүү. Tech is the best. What? Юу вэ? Ямар Ямар дуу вэ? Энэ улирал дуусахаас өмнө бас юмнууд авч тусагч. Юу ашгүй дээ. What? Монголчууд гүдэ эмээ хазаа огт зэрэг залгууны хэрэгсэл За, ингээд дуу сонсч байснаа билээш. За, эхлээд эдрэгээ зарчээ өвөл болоод байгаа юм чинь. Ан гүдэ эмээ Хэдүү зүүтэй. Ингээл эргээд баяжиж байгаа байхгүй юу? Энэ бол бизнес. Гэхдээ энэ арай л удаан уу? What? За эдгээр ингээ урагчиг урагч. За дуугаа сонсъё. 10-аас 8.4. За дараагийн дуу. За дараагийн дуугаа одоо 15 68. За 15 68 15 68 94 51 94 51 06 3 0 6 3. За. Сонсъё. Хад шалгая. Юу вэ? 15 68 15 68 94 51 94 51 51. What энэ за энэ бол зүгээр failed failed зүгээр play ёо failed. За 10-аас 0. За дараагийн дуу за байж нэг тэмдэглэхгүй бол бас болохгүй. 0. За дараагийн дуу. Йоо энэ хэн? What? Нөгөө дуу юм байх даа. Дахиад үзье та. 15 15 68 8 What? Юу гэсэн үг вэ? What the fuck? Юу ч хэлсэн. А ингэж уддаг юм байна. Нөгөө 15 68 94 51 06 ингэж уддаг юм байна шүү. 10-аас тэг биш. 10-аас 9. Хэдүүл нь жоохон хүлээж чадаагүй юм байна. Жоохон хүлээх ёстой юм байна. За 90 90 28 90. 90 28 91 27 27 90 28 91 27 13 13 08 80. За үзье. Йоо! Юу вэ? 10-аас 10. What? Йоо, юу вэ? Дахиад сонсъё. Йоо, ямар гээчин гоё дуу сонсч ба. Тэ дүнгээсээ юу болтвэ ёо. Алаад хаялаа шүү. За, энэ зүгээр гоё дуу. Grow a Garden 2 гоё дуу part 1 л байлаа. Part 2 нь бүр гал хасааж магадгүй. Тэгээ би ингээд YouTube-ээс ахгүй ингээд дуунуудын одоо тоог ингээд бичээд одоо ингээд та нарт сонсуулаад хайж байгаа байхгүй юу. Зарим нь фейлдсэн байх. Зарим нь шалгаж үзээгүй. Одоо үлдсэн 5 дуу байна зөө. Тэр нь одоо юу лээ? Фейлдэх нь үү, фейлдэхгүй нь үү гэдгийг мэдэхгүй байна. Тэгээд part 2 дээр тэгээд юу лээ яах нь тэгээд мэдэгдэх байх л та. Тэгээд гарахаас өмнө лайк саба дараад комментэн дээр өөрийнхөө Roblox-ын нэрийг бичээд тэгээд би та нарт байхгүй юу энийг өгөх гээд байна. Энийг өгөх гээд байна. Робин шоу. Зарим хүмүүс ахгүй миний аккаунт руу жимс хийж болно. Жимс TMK 09 460 гээд хайчих зөө. Одоо нөгөө сэтэн дээр, одоо энэ дээр шуудан дээр. За, энэ дээр ингээл тэгээд ахгүй над руу юм илгээгээр. Тэгээд би бичлэг дээр чиний нэрийг оруулчих магадгүй. Тэгээд гарахаас өмнө лайк саб дараарай. Bye bye.